Сайн байцгаана уу? Өнөөдөр бүгдээрээ интерьер дизайны Studio Loft компани хийж гүйцэтгэсэн Remax Hub Office-ийн төсөл дээр ирсэн байна. Уг төсөлд Lumens Interior Store-ын борлуулдаг HDF гоёлын хавтан болон өрөө хоорондын далд хаалгануудыг ашиглажээ. HDF хавтан нь нарийн нягтаршилтай цэвэр модны үрдсийг үйлдвэрийн аргаар маш халуун хиймд өндөр даралтаар шахаж гаргаж авдаг шахмал хавтан юм а. Угсрахад хялбар тус хавтанг хаалгатайгаа ижил өнгөөр худалдаж авах боломжтой. Уг хаалгыг та HDF хавтантай, будаж болдог хавтантай болон шилэн загвараар хийлгэж болох бөгөөд хаалганы нугас, цоож гэх мэт тоноглолууд нь далд байдгаараа давуу талтай. Өрөө хоорондын далд хаалга нь бүхэлдээ хөнгөн цагааны хайлш буюу титан рамтай бөгөөд дүүргэлт нь хөнгөн цагаан болон зөгийн өрөн дүүргэлттэй. Энэхүү материал нь удаан эдлэгээтэй, зэврэлт болон галт тэсвэртэй. Орон сууц, офис, ресторан гэх мэт бүх төрлийн интерьерт та HDF хавтан болон далд хаалгыг ашиглах боломжтой.